Чингэлтэй дүүрэгт төр захиргааны байр олоод дүүргийн нэгдсэн эмнэлэг байхаар тодорхой газрыг чөлөөлж эхэллээ. За цаашдаа дахиад газар чөлөөлөн сургууль цэцэрлэгийн зохицолбор олоод соёлын төв байгуулж дэд бүтцийг хөгжүүлэхээр зорж байгаа юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа Баттайсгалан болон төлөөлөгч Мөнхот Ариун Туяа Батсан бүрлэгээр тус дүүрэгт улс нийслэл орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлын явцтай танилцлаа. Тус хороонд дүүргийн төр захиргааны байр барихаар төлөвлөж 4.8 газрыг чөлөөлөд байна. Манай дүүргийн хувьд чи юу шүү дээ? Эрүүл мэндийн үйлчилгээ 9 дүүргийнхаа одоо яг үзүүлэлтээр бол 9 байгаа даа. Тэгээ учир нь бол Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн одоо үйлчилгээ эхэлж байгаа үзүүлж байгаа байгууллага маань орон опшн зорилттой байгууллагч. Офис зорилттой байгууллагуудад том хэмжээний тоног төхөөрөмж суурилуул ажиллах боломж олгож байхгүй. Тэрийг дагаад одоо эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх хүртээ амж чанар маш ядмаг. Эрүүл мэндийн үйлчилгээний ажилтнуудын асуудал ч хязгаарлалт байгаад байна. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарт нэлээд анхаарч байна. Тэрний нэг нь одоо энэ асуудал, энийг түргэн дуусгах асуудал байна. 9 сарын 7-нд хурлалтаа зарлаад хурал дээр энэ явцаа сонсоод тэгээд төсвийн одоо хүрээний мэдээлэл одоо төсөв саналуудаа бас зөвлөлдөгч төлөөлөгч. Мөн тус дүүргийн 10 дахь хорооны нутаг дэвсгэрт Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр дүүргийн нэгдсэн эмнэлгийн байр барих газрыг бүрэн чөлөөлсөн байна. Нийт 2.8 газрыг чөлөөлсөн бөгөөд нэмж 4 талбар нэгийг чөлөөлж эмч ажилчдын байр барихаар төлбөлжээ. Харин эмнэлгийн дэд бүтц инженерийн шугам сүлжээний асуудлыг нийслэлээр шийдвэрлэх шаардлагатай байгааг тэд илэрхийллээ.